Улсын засгийн газрын 2024 оны үйл ажиллагааны хөтөлбөр Монгол Улсын хууль тогтоомжийг 2024 онд босруулах үндсэн чиглэл шин зэрэглэлийн бодлого зэрэг бодлогын баримтыг чигт эрүүгийн хууль тогтоомжийг босруулах авилга албан шалын гэмтрэг тоногдуулах ял хариуцлагыг чангатах зорилт арга хэмжээ тусгагдсан. Дээрх бодлогын баримтыг тусгагдсан зорилго арга хэмжээг хэрэгжүүлэхэд хуулийг хэрэгжүүлэхэд учирчгүй хүндрэл бэрхшээлийн талаарх саналыг Улсын хурлын саналыг хуулийг хэрэгжүүлэгч байгууллагуудаас авч түүнчлэн Монгол Улсын нэгдэн орсон Олон улсын гэрээ конвенцэд бүрэн нийцүүлэхэд анхаарч эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг засгийн газраас босруулан улсын хурлд өргөн мэдүүлсэн бөгөөд хуулийн төслийн талаарх хэлц хэсгийн шийдвэрлэл хүртэлхэр хууль зүйн байнгын ороогоор хэлцүүлсэн. Эрүүгийн хуулийн ерөнхий ангийн өөрчлөлт эрүүгийн хуулийн ерөнхий ангид гэмтрэгийн хохирлын хэмжээг инфляцийн түвшинтэй уялдуулан тогтоох өршөөл үзүүлэхгүй байх гэмтрэгт бага насны хүүхдийг хүчинтэх бэлгийн мөнчлөг хүн худалдаалах мөнгө угаах авилгын гэмтрэгийг хамааруулах мөнгө угаах болон татвар төлхөөс зайлсхийх гэмтрэгийн онцлог олон улсын байгууллагаас Монгол улсад өгсөн зөвлөмжийг харгалзан гэмтрэгийн хувь хэлцэх хугацааг гэмтрэг үйлцсэн өдрөөс хойш 5 жил байхаар хуулийн төсөл тусгаа түүнчлэн халтшгүй бүрэн ирэхээр халахвчлан хүн хэлцэх хугацаа дууссан үндслээр эрүүгийн хариуцлага хүлээдгүү эрүүгийн хариуцлага гарт хүлээдгүүн эрүүгийн хариуцлага гарцаагүй байх шударга ёсны зарчмыг гажуудуулдаг байдлыг халах зорилгоор хуулиар халтшгүй байдлыг нь баталгаажуулсан албан тушаалтны бүрэн эрхийг эрх бүхий байгууллага албан тушаалтан төдгөлзүүлээгүй бол гэмтрэгийн хүн хэлцэх хугацааг зогсоож бүрэн эрх дуусгуур усны дараа тоолох зэрэг өөрчлөлтийг хуулийн төсөл тусглаа. Гэмтрэг үйлцсэн этгээд өмчлөгч эсгээс үл хамааран хүрээлэн байгаа орчны эсрэг гэмтрэг үйлдэхэд ашигласан тээврийн хэрэгсэл, техник тоног төхөөрөмж, Монгол улсын хилийг хууль бусаар нэвтрүүлсэн бараа хэд зүйлийг хураа авч улсын орлого болгохтой холбоотой өөрчлөлтийг хийсэн. Эрүүгийн хуулийн тусгай ангид тусгсан томоохон өөрчлөлтийн нэг бол эрүүгийн хуулийн 22 дугаар бүлэг заасан авилга албан тушаалын гэмтрэгт холбоотой бүлгийг бүхэлд нь хөндөж байгаа юм аа. Ингэхдээ авилга албан тушаалын гэмтрэгт оногдуулах ялын бодлогыг чангатгах тухайлбал торох ялын 1-1-ж 2000 төгрөгтэй тэнцүү байхаар хүндрүүлэх бүрэлдэхүүнээс торох ялыг хасах, торох ялын хэмжээг нэмэгдүүлэх, үүнтэй уялдуулан нийтийн албан тушаал эрхлэг ирэх хасах ялыг 2-8 жилийн нэмэгдүүлэх, үүнтэй уялд хугацаагаар эсвэл 20 жил хүртэлх хугацаагаар хасах авилгын гэмтрэгт өршөөл уучлал үзүүлэхгүй байх өөрчлөлтийг тусгасан бөгөөд торох ялын хэмжээг нэмж байгаатай холбогдуулан авилгын зарим гэмтрэгийн хөөлцөх хугацаа нэмэгдүүлэхээр хуулийн төсөл тусглаа. Бусдын эд хөрөнгийг хүчирхэглэхгүйгээр нууцаар авч үйлдэлийн улмаас учирсан хохирлын хэмжээгээр нь зөрчил гэмтрэг тооцож ирсэн буруу жишгийг өөрчилж хулгайлах гэмтрэгийн хулгайлах үйлдэлийг хохирлын хэмжээ харгалзахгүйгээр гэмтрэг тооцох. Ингэхдээ гэмтрэгийн улмаас хор хохирлын хэр хэмжээ шинж чанар хохирлын хэмжээг харгалзан хулгайлах гэмтрэгийг хуульчилж ийхүү хуульчилснаар мөнгө угаах гэмтрэгийн суур гэмтрэгийн гэмтрэгийг ялгамжтай тодорхойлох олон улсын санхүүгийн гэмтрэгтэй тэмцэх байгуулгуу юу фатвас өгсөн зөвлөмжийг биелүүлэхэд ихээхэн ач холбогдолтой гэж үзсэн болно. Сүүлийн жилүүдэд залих гэмтрэгийн гаралт учруулсан хохирол хор уршиг жил дараалан өсөж үйлдлийн арга улам нарийнс зохион байгуулалтаагаар цахим хэлбрээр олон улсын шинж чанартай улс дамнан үйлдэгдэх хандлагатай болж байна. Олон улсын шударга өрсөлдөөний зарчим зах зээлийг хуурам мэхлэх, олон нийтийг төөрөгдүүлэх зориуд зохиомол байдал бий болгох валют үндэсний мөнгөн тэмдэгтийн ханшид хууль бусаар нөлөөлөхийг хориглох замаар зах зээлийн тэнцвэрт байдлыг хангадаг. Иймд хуулийн төсөлд өмчлөх эрхийн эсрэг эдийн засгийн гэмтрэгтэй тэмцэх ялын бодлогыг чангатах өөрчлөлтийг тусглаа. Түүнчлэн хөрөнгө оруулагчдыг хамгаалах зохицуулалтыг хуульчлах, хүний бэлгийн эргэрчлэл халтшгүй байдлын эсрэг гэмтрэг, соёлын үеийн эсрэг гэмтрэг, хэрэг хяналт шийдвэрлэх ажиллагааны эсрэг зарим төрлийн гэмтрэгийн ялын бодлогыг чангатах өөрчлөлтийг тусглаа. Монгол Улсын нэгдүгээр орсон олон улсын гэрээ конвенц тухайлбал хүчээр алга болгохоос бүх хүнийг хамгаалах конвенц эрүүдэн шүүх болон бусад хэлбэрээр хэрцгийн хүнлэг бусаар хүний нэр төрийг доромжлон шийтгэхийг эсрэг конвенцэд Монгол Улсын эрүүгийн хуулийн холбогдох зохицуултыг нийцүүлэх өөрчлөлтийг тусглаа. Хуулийн төслийн
үзэл баримтлал болон хуулийн төслийн хэлц хэсгийг шийдвэрлэж өгнө. Анхаарал хандуулсан баярлалаа. За одоо төслийн талаар хууль